та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Жахаа ортойтой сайн байцгаана уу? Жахаа ортойтой ялгаатай хоёрын яриа эхлэж байна. Тэгэхээр хэдийгээр бид нэр гэр гэртээ хайртай хүмүүсээсээ одоо хол байгаа ч гэсэн тийм ээ зүрх сэтгэлээрээ ойрхон байя гэсэн яриан дээрээс үнэлж одоо нэвтрүүлгийн санаа ах гарч ирчихсэн. Тэгээд 2 жилийн өмнө олон эхлүүлэе гэж бодсон боловч цаг үеийн шалтгаанаас шаардлагаар болоод хойшсоор байгаад өнөөдрийн өдөр эхлэх одоо юм бас хэрүүлтэй байжээ. Тэгээд жаахан ойртилдо гэдэг нэрний тайллыг хэлээд бас яриагаа эхлүүлэх яасан байх вэ? За тэгээ яаж үтер жаахан ойртилдо гэж энэ зүгээр нэг бодож байгаа нь гой ганган нэр өчтэй хүний анхаарлыг татчихдаг гэсэндээ үгүй. Учир юм гэхээр зэрэг ер нь манай өнөөдрийн бидний монголчуудын байгаа байл байдал өөрөө их хол болж байна. Нэг нэгнээс асар холдож байна. Үзэл бодлын хувьд, сэтгэл санааны хувьд ерөөс ондоошл явагдаад эхэллээ. Тийм болохоор зэрэг нийгэмд ондоошл явагдчихсаа зэрэг энэ нэг нэгнийг ойлгох болчихсон юм байна шүү дээ. Тэгэл нэг юм нэг нь хэлгээд нөгөөх нь заавал уушигдаг, буруу тийш нь тахивдаг. Ингээд бид нэр яах ёстой юм бэ гэхээр зэрэг энэ нийгэм угаасаа хүний нийгэм гэдэг чинь бүх хүмүүс зэрэгцэн, ив найртай, их таньд зэрэгцэн оршинол гэсэн үг шүү дээ. Нэг нэгнийхээ одоо оршин байхуд нөлөөлөхгүйгээр аль болохоор саад болохгүйгээр амьдрах хэрэгтэй тий. А гэтэл бид нэр манай өнөөдөр Монголын нийгэм миний галдаад байна. Тийм болохоор бид нэг нэгнийхээ хэрэгт гэтэрхийг оролцож байна. А тэгсэн атла яг одоо ингээд их сөрхийн нэг нэгэндээ анхаарал тавиад л одоо ингээд байгаа юм уу гэхээр үгүй. Ерөөсө бүх байгаа байр байдлаараа холдоод байна. Нэгнийг ойлгох болцсон. Тийм болохоор зэрэг л одоо хүн бүхэн хайртай дотны хүмүүсээ төдийгүй таньдгүй хэн нэгнийг ч гэсэн аль болохоор ойлгож ойрхон байхын тулд жаахан ойртилдоо л гэж өнөөдөр хэллээ. Энэ контентын нэрсний учир энэ болов уу гэж бодчих. За манай тодтол бас их сонирхолтой шүү дээ. Ялгаатай хоёрын яриа. Тий. Тий. За ялгаатай хоёрын яриа гэдэг энэ тодтолоо өгсний учир шалтгаан гэхээр юу л та одоо ингээд л одоо бид хоёр ингээд хүмүүс харж байгаа зү үзэгчд ингээд харахаар чинь бид хоёрыг хараад ер нь бид хоёр төстэй юм нэг ч ахгүй байх шээ. Элнас үстэй одоо болосод мэдлэг амьдралын туршил юу гэдгийг ерөөсөө би хаа одоо төстэй бүр нэг ч ахгүй байгаа. А гэвч бид хоёр өнөөдөр бас л Монголын нийгмийн хоёр сайхан иргэн сууж байна. А бид хоёр хэдийгээр ялгаатай ч гэсэн бүх зүйлээрээ ялгаатай ч гэсэн ойр байж бас болох нэ. А үзэл бодлоо хоёлоо хуваалцаж бас болох нэ. Нэг нэгнээрээ дэмжиж бас болох нэ. Ийм болохоор зэрэг ийм бүх төрлөөрөө ялгаатай ийм хоёр хүн юу ярихаараа ойртох нь уу гэдгийг хүмүүс бас тодлуулъя. А яа тэгэхээр бид хоёр одоо ингээд зөвхөн хоёр энд хооронд ингээ яриа л гэдэг багш өднөөс яриа л гэдэг яриа л гэдэг тэгмээр нэгмээр ингүүл гоё тэрүү сайхнаа л гэдэг. А гэвч яг өөр хүмүүст бас энийг яриага хуваалцгаар ямар байх нь энийг л бид нар ялгаатай хоёрын яриа гэж нэрсэн шүү дээ. За тэгээд эхнийхээ сэдвийг бас багштайгаа зөндөө ярьж зөвлөлдсөн. Тэгээд яхаар бас хүндлэл гэдэг сэдвийг салхи хаглаж яруу зүгээр сонгож авсан тийм. За хүндлэл гэдэг үг өөрөө их гоё. Би зөвөр энгийн зүйлээс би хэлээ л да. За учир юм гэхээр зэрэг одоо бид тэр чинь энэ ковидс шалтгаалал ингээд уцаар ярьдаг шүү дээ тийм. Хамгийн их одоо нэг нэгнийгээ ойлголцох энэ хэлбэр өөрөө хэрэгсэл өөрөө бас утас юм байгаа. Энэ өнөөгийн завгүй нэг юм. Заавал одоо ингээд нэг нэгтэй уулзах гал ингээд утас өөрөө бүх юмний хэмжигдэхүүн, хэрэглэгдэхүүн болчих болохоор гэтэл яадгүй вэхээр одоо би ингээд шавруугаа ярьлаа, утас дуурлаа. Баян мадам гэж авдаг байхгүй хөөргөө. Нэг хөөргөө авдаг байхгүй. Тэгэхээр одоо тэр баян мадам гэж намайг ингэж хүндэтгэж байгаа нөхөр би чинь одоо мадам гэд хэлүүлсэн хүн чинь бас мадам л байхгүй болохгүй шүү дээ. Ингээд анхны үндэл ингэж бий болж байгаа. А яг энэ шиг өнөөдрийн нийгэмд хин нэгнийг та тэргүй эндгүй дүүмэн хүүмэн тэ бүгд энэ нэг нэгнийг харьцах монгол хэл уг нь бол баялаг юм.
өөрөөс настай хүмүүсийг гуайлах, өөрөөс дүү улсуудын дүү мэдлэгтэр энэ одоо нэрээр нь хэдий хэлж боловч монголчуудад нэг гоё нэг ерөнхий нэршил байж та баги гана тий тука юу гэдэг юм янз янзын нэг нэршилүүд ингээд нэрэнд өгчдөг тий тэгэхээр зэрэг энэ одоо соло соко гэж ингээд явж байгаа энэ олон энэ залуу хүмүүсийн ингээд хоорондоо энэ дуудахын нэршил хүртэл хин нэгэнд өөрсөндөө бас л хүндэлт үзүүлж байгаа шүү дээ чинь. Тэрнээс ой чи юм уу гэж ингэж хайцуул болсно гэсэн үл хүндэтгсэн байдал тийм. А гэтэл тэрээ нэ чи тэхүү ингэхүү. Тэгэхээр хамгийн гол нь энэ хүндэтгэлийн нэг том одоо хүчин зүйл нь өөрөө хэл одоо хэл ярианы хувьд бол одоо зөөлөн ирүү хандах хандлах ярианы хэлбэр энэ өөрө хүндлийн хамгийн нэгдүгээр одоо шатуулж шүү дээ. Тэгэхээр одоо залуус яаж хоорондоо яг яадаг чи сайн залуу хүний хувьд одоо ингэ хэлдэг. Одоо чи танаас хоорондоо нэг нэгнийхээ юу гэж хэлж байна? Оо бид нар ч яг хөө тэгэл найзаа хөгшөө одоо тэгэл янз янзаар л дуудаг шүү дээ. Тий. Тэг яг энэ хүндлийн сэдв ингээ ороод ирэхээр хамгийн түрүүнд автобусны суудалд босох сунхал орж иртгэлтэй. Одоо нөө настаа нэг л нөгөө насаараа одоо төрөө байрн гэх юм хаашаа мухагаар хэлвэл те хажууд нь суучаал баг нутчаал ингээл босооч гэсэн одоо биеийн хилэмжээр нөгөө залуутайгаа харьцдаг а нөгөөт нь дуртай дургуу ингээл босдог а суусны хандараа настаа хүмүүс маань баярлаа гэд нүүр дүүрэн залуучуудтай ганцхан үг хэлэхээс харам байдаг юм шиг ингээл санагддаг. Тэгэхээр одоо магадгүй миний өнцгөөс ингэж харахтаа а суудалд суух гэж байгаа настангууд маань сайхан нэмсгэлээд өөрөө ирэхгүй инээмсгэлэхэд тэр залуу суудалд тавьж өгөх байхгүй үгийн шаардлагагүйгээр а суусныхаа дараа баярлаа гэдэг үг ингээд чин сэтгэлээсээ хэлэхэд одоо нэг хүлнийхээ ядаргааг тайлаад мөнгөө төрөлцөн нэг оюутан байдгийг залуучууд боссондоо хамсахгүйгээр баярлаа зогсох байхгүй хамгийн ихний жишээ ингэж орж ирж байгаа тийм хата хоёрын жишээ нэ. Тийм. За энэ жишээ жишээнүүд яг ингээд хөнгөө одоо нэмэт хэлэхэд байна шүү дээ. Яг энэ жишээ бол Монголын нийгэмд өдөртсөн болж идэг хамгийн түгээмэл жишээ. А энэ дээр юу явж байна вэ гэхээр зэрэг өнөө хүүхэд залуучууд болон настай ахмадтай хүмүүсийн хоорондын харилцааны зөрчил энэ дээр явагдаж идэг. Уг нь бол одоо манай монголчууд чинь настай хүнд их ирүү зөөлөн ханддаг юм боломжтой өсөд. Гэвч одоо 90 оноос хойш яг харахгүй энэ боломжтой маань өөрөө бас алдагдчихсан. Тэр нь нийгмийн бүхэл харилцаанд ингэж тусж байгаагийн нэгэн жишээ энэ нийтийн унаанд ахмад настай хүмүүст суудл тавьж өгсөн өгөөгүй тухай маргаан. Тий. Одоо нэг охин яагаар гарсан шүү дээ нөгөө нодлон билүү эн чин тэр юугаар гарсан. Автобус нь одоо нийтийн тэр настай хүнд одоо судал тавьж өгөөгүйсээ болоод хэрэлдэв. Тэр чинь нэг тэр хэсгээр нэг юм болж сэвгдээд. Тий. Тэр зарим залуучууд нь залуусаа өмөрөөд өгсчүүлнэ. Өгөө өгснөө өмөрөөд ингээд энэ хэдийгээрээ тухайн үед нэг тийм хэдэн хоног шуугаад өнгөрсөн ч гэсэн энэ бол ерөөсөө одоо маш амар хөвтэй явж байгаа нэг бас нэг том зөрчил. Хэрвээ ахмад нь ингээд энд айтайхан талбартаа илэрхийлээд ингэ суудсан бол ханас тийм үсэхгүй зөв. Би энийг бас зөв гэж үтж чинь. Яагаад вэ гэхээр нэг юм уг нь бол ийм байгаагүй манай ахмадууд чинь тий 90 оноос өмнө бол тийм айхтар дээрлэхүү одоо нэг шиг юм насаараа төрөө ирсэн цэжидэлсэн юм бүдүүлж чадцаагүй байсан юм аа бас гэж тийм яагаад ч юм дээ мэдхгүй одоо өрөөгтэй хандлага чиг хандлагаас болдгсон уу өөрснийх нь нөгөө энэ нийгэмд өөрийн гэсэн байр сууриа эзэж тэг хангалттай эзэж чадахгүйгээс болдгсон уу ямар нэгэн байдлаар одоо ингээд өрхий нэг одоо эмээ ч юм уу настан эмэгтэй эрэгтэй өвөө орж ирлээ нийт удаан судалж байгаа залуу бос чи гэдэг ингээд нудрддаг энэ их муухай хандлага их мөдөлөг тэр залуу магадгүй хараагүй байж болно шүү дээ ахмадыг
Тэгээсээ болоод гинт хэнийг нуруунд ингээд нэг ингэж ирээд нэх нутчуулахаар ямар ч юм дургүй нүрнэ. Маш хөртлөн. Маш хөртлөн. Тийм. Тийм. Тийм учраас тэр тохиолдолд бол мэдээч залуу уурхын зүв шүү дээ. Зүв бэлгүй яах юм гэж чам. А тэгсний оронд хажууд нь зэрсэж очиод өө минийхөө өвөө хөл гарны араад унж очичихгүй болдгоо өвөө нанжин сууж болох уу гэдэг. Ингээд айтайхан гоохот бол ямар ч залуу босоод юм би үлдэж бодож байна. А босоод өгсөн залуу хүнд ахмадууд ер нь баярлаа гэж баг ер нь хэлдэг юм уу? Бөөё. Хүмүүс хүүхдүүдийн яаж байгааг хэлдэггүй штэ. Юу баярлаа. Бралтай юм шиг тест нутчихд гутчихад ард урдаас загнаад айгүй их тийм бүдүүлэг байдаг штэ. Өвөө юм нар ч ингээд ингээд тэр нөгөө маргааны үед л уншижсэн тэр юм сэтгэдүүдлэгд би хэлээд байна л да. Тэр би за тэгдэггүй ахын. Тэр нөгөө гентич гондоч гэдэг юм. Нэгэн тавьж өгсөнгүүгээл харсэнгүү үдсэнгүү чи боссонгүү намайг суулгасангүү. А нөгөө хэсэг нь болохоор тэглээ гэд ямар надад хүний өрөнд баярлаа гэсэн юм. Би бас мөнгө төлөл явж байгаа шүү. Тий. Ялгаа байхгүй. Тэг их юм бол та нар өнгөө суулж байгаа. Тий. Ингээд энэ бол зөвхөн нэг бит хоёрын өнөөдрийн нэг яриагаар зурс дурддагдаад өнгөрөх асуудал бол биш. Энэ нэлээд бас өвлөрөхтэй үзэх хэрэгтэй. Аа яа гэв гэхээр одоо манай нөгөө нийтийн унааны өөрийнх нь хүрэлцээ тэгээд зохион байгуулалт гэдэг ингээ яхам аягүй урт яраа байхгүй юм. Тийм болохоор зэрэг яг дараа нь битэрийн энэ нөгөө яраанууд ингээ цуралаар ингээ явагд тохиолдолд бас өөр нийгмийн одоо энэ нийтийн тээвэртэй холбоотой өөр янз янзын асуудлуудын дунд бас ингээ дурддагдал явах байх гэж би бодож байна. Тэрнээс ганцхан энийг ингээ яхам битэрийн цаг бас хүрэлцэхгүй. Тийм болохоор давчлаа хэлэхэд ямар ч хэлсэн ахмад настай хүмүүст суудалт тавьж үйж байгаарай залуусаа. Яагад гэвэл та нар тэдний хөл гарна сулрсан, нуруу туруу нуудсан энэ их одоо физиологийн хэцүүтэй байдлыг ойлгох хэрэгтэй гэж гэж хэлий. Харин настайчууд нь хандаж хэлэхэд тэр жаахан өөрийн чинь аж шиг, гуч шиг энэ сайхан залуучууд суудалт тавиад үйж яхад та настай өнийхөө хувьд ээ гэлалаа хүмүүс буйнаа нэр насаа нэмгэл одоо нөгөө нэг сайхан ерөнхийд юу гэдгийг тэрийн ангид өгчөд нөгөө залуу хүн чинь бас хөөрхөн сэргээ явчих өө эмээ бас аюу хөөрхөн өрөөгөөд ингээд тий ямар ч тийм юмгүй. Тэгэхээр эхний ээлжинд ийм л зүйлийг би давчлаад хэлийг гэж бодчихъя. Тэгэд одоо нөгөө соёлын тогтолцооны хамгийн үр дүнтэй нэг арга бол ичих тактик гэсэн гэж байгаа. Тэгэхээр одоо магадгүй та хоёрын энэ яриаг сонсоод нэг ч ихсэн залуу хүн хэл өггөөр одоо ахмад насны хүндлөө суудалт тавьчихдаг. Суудалт тавьсных нь хариуд нь настангууд маань сайхан ерөөлийн өгөө хайрладаг болчих юм бол та хоёрын өнөөдрийн бас ярианы үр дүн тэр хэрэгээр гарах юм да, тийм ээ. Бас яг энэ сэдвэр хүндлэл сэдвэр яг ингээд чухалчлаад ингээд тогтоод ярьж байгаа бас нэгтрүүлгүү таврахчихжээ тийм ээ. Тийм. Ерөөсөө нийгэм лүгэ чиглэсэн нийгмийн харилцаа, хүмүүс хоорондын харилцаа энэ зориус нэгтрүүлгийг юм гарахгүй байна. Дандаа шоу, дандаа уус төр. Гэхдээ яах гээд энэ олон энгийн иргэдэд энэ уус төрийг хайж нааж яах гээд байдгийн. Тэгтээ тэргүй энэ хүмүүс чинь гуйсан гуугаагүй аяга уус төрсөг болчихсон шүү дээ мөнчөж. Тэр нөгөө болж байгаа юм шудрагүй шимэг тэнчэнээс олж хараад байгаа учраас усад бүтээр ууртаа ус төр аяга ууртаа болдог. Тийм. Тэгэхээр гэтэл зүгээр амьдралын хүнд бичээр энэ айхтар одоо гуд чаттай, нух чаттай энэ үед хүм болгоно л уртгал амжуулах гэж, уртгал аялуулах гэж явж байхад дээрэс нь бити ингэж ууст төрөөр дараач ээ. А тэрэнд орхноо хөрхөн одоо телевизүүд ингээ хөрхөн шторкуутай хэрэгтэй байна. Одоо ийм нийгмийн харилцаанд дутагдaltaа нэг нэгнийгээ хүндэх, нэг нэгнийгээ ойлгох аль болохоор ив зүгээр хүн хэлээр мал хөллөрөө гэдэг үг чинь хэдийгээр ямар ч монгол хүн үгийг чиж мэддэг байхгүй. Тэгсэн мөртлөөсөө хэлээрээ ойлголцоо болчиход лээ. Энэ л айгу. А биднээс юм ганц одоо энэ телевизүүд хэдийгээр шоу, entertainment дурлаг руугаа голчилсан байгаа ч гэсэн энэ бол бас соён гэгэрүүлэх маш том хэрэглэгдсэн багхгүй юу. Тэгэхээр энэ соён гэгэрүүлэх нь үүргээ манай телевизүүд биелүүлж нийслэл хотын, их хотын соёлоос багчсан
банк одоо хамгийн оргил цагаар зөвхөн одоо ундаа усундаа ин тан юу гэдгийг рекламаас гадна бас нэг өөрснөө хэдийгээр одоо үн хөлсийг аваагүй ч гэсэн зүгээр л нийгмийн хариуцлагынхаа хүрээнд яг энэ төрлийн реклам сурталчилгааг ингээ байнга хийх юм бол яг нөгөө тэр чихэр бичээнийг хараад авдаг шиг өөрөө ирэхгүй бас яг юм болчин. А энэ дээр би бас нэг нэмэт хэлчихэд юу юм байгаа. Энэ хүндлэл, эс хүндлэл нь зөвхөн одоо хөшин настай болоо залуу хүмүүсийн дунд бас байгаа юм шиг тэ. Юу байх ёстой вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дундах хүндлэл манай Монголын нийгэмд бас их эвдэгдэж байна гэж би одоо шууд хэлж чадна. Яг тэгэхээр ийм угаас манай Монгол эмэгтэйчүүд эрчүүдэй хүндэтгэж ирсэн байхгүй. Хэдийгээр тэр байсан Чингис хааны үеэс одоо хин эрэгч бас Монгол төр нь их давмгаж ирсэн. Одоо хүртэл яг гэрийнхаа мөнгийг санхүү хэн барьдгүй эмэгтэйчүүд л байдаг. Хүүхэд одоо нохойнхоо хамаг зардлыг бүгдийг хэн даад зохицуулдаг, эмэгтэй хүн зохицуулдаг, эр хүн ерөөсөө цалингаа өгөөд болоо гэж байгаа авчиг. Яг тэр хэрэгээрээ тэгвэл тэр их мөнгөхийн олж иж байгаа нөгөө мэсчүүд л олж иж байгаа шээ. Тэгэхээр яагаад ер нь нөхрөө хүндэтгэж хайрлах юм хэрэг даварчдгийг наадвалч ин гэдэг аахгүй. Тэгэхээр үгүй яагаад баг зэргийн бас давруу юм байна шүү дээ. Үргийн чинь өгтлөж зүтгэж ирж байгаа хүний чинь жоохон хаа нэг юм давруулж байна шүү дээ. Гэхдээ бас л нөгөө эрэгтэй хүний физиологийн хувьд бас тэр чинь даврагаар яадаг вэхээр бас өөр нөгөө арх тарга болоо явчдаг, хүүхэн шуухан болоо явчдаг. Тий, тэгээд тэр дан сурчрыг ганган тааруулах гатан ухаан одоо л нөгөө манай хүүхнүүдэд бас хэрэгтэй. Аа, гэтэл яг энийг бий болгох ёстой хүмүүс нь ахаад нөгөө эмгэгтэйчүүд байхгүй юу? Одоо та нар хараараа да ямар ч нэг одоо олон нийтийн газар одоо хүний хөл хөдөлмөрийн газар дэлгүүр хошоо болон ямар нэгэн альбан газрын үүд таалга, театрын үүд таалга, автобус унааны үүд таалга, машины үүд таалганд ер нь нэх гой ингэж хөндлүүлж онгойлгуулж байгаа эмэгтэй юм Монголд ер нь хавргалцсан шүү. Одоо мань мэд хүртэл хөргийн нөгөө насаараа бас хүнээр ингэж хаалга малга онгойл бас би чи дарга явсандаа тэр юм шүү дээ. Эмэгтэй хүн явсандаа. Тэгэхээр миний уугийнхын эднес чинь хүн хаалга онгойлгож байгаа шүү. Ер нь. Одоо би мэд чинь бол ер нь уугийнхантайгаа явж байгаа ер нь зүгээр очиод маатгар их чинь хаалганы өмнө очиж зогсон шүү дээ. Яг тэгвэл миний уугийнхын, миний найзууд, миний танилуд одоо надтай үзлөд нийлдэг энэ хүмүүсүүд бол надад хаалга онгойлгож өгөн. Би өөр энэ надад онгойлгож өгнө бат итгэлтэйгээр ингэж зогсон. А гэтэл би яа ингэж залуу хүүхдүүд ингэж бүр хэрэг болгож би хардаг байхгүй хэрэг дурлаад огтурч яасан ч гэдэгтэй ямар би ялтай. Ингээл өөснөө орохгүй. Ох ямар мондгийн гимэл бараг те гихтээ энэ дэмгэхтэй үний нөгөө нэг тэр бардам ихэмсэг байдлаар төччихөж байгаа байхгүй юу? Олон нийтийн газрын хаалганууд айгүй том шүү дээ. Барил морил том. Тэгэхэд нэг жоохон жижигсэн хүүхэдтэй хин ингээл орж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө эмгэхтэй үнийг хүндлэл, эр хүний үйлдэл хүндлэл бас алга болчихжээ. Тий. Хүүхдэд бас онгойлгож өгдөг энэ боломж л бас байх хэвээр. Хүүхдийг өөх гэд яг нөгөө том жохон охтууд гэдэг нь шүү дээ 5 6 таа охтуудыг яг том эмгэгтэй хүн шиг хүндлэх хэрэгтэй байхгүй юу? Аав нь. Тий. Одоо машинаас буухт нь ингэж гарч тосмос жохон охтууд ямар хөөрхөн баярлагдаж гэж өө гэм бүр ингэж өөрсдөө айгүй нөгөө нэг төфли хадар үсцэн том Эч мэдчихээ бодоод аа жоохон хөлтүүд хүндлэх их дуртай үлж яадаг гэж. Тий чи дэр Настя дэр гэж үзээр заа. Оо стайл уу захалтай Настя та ингэдэй энэ гэдэг юм бол их баяр л энэ. Тий мадмазель та ингэ энэ гэдэг юм бол тэр чинь яа дэр гэхээр нөгөө орчин бий болохгүй аахгүй эцэг эхчүүд нь тэрнтэй мантай биш. Тэгэхээр эцэг эхчүүд хүүхдүүдээ одооноос эхлээд тэр хүндэл мэдлэлийг ингээд сургаад ингээд явах юм бол яг тэр хэрэг нөгөө хүүхдүүд чинь өөрсдөө томрохын хэрэг бас
дараагийн өөрийнхөө үр хөвгтэй бас юм болдог. Яг тэр хэмжээгээр эмээ болсон ч бас яг тэр нь үлдчихдэг. Энийг би өөрийн биеэр нотлоод байгаа юм баггүй. Одоо миний үеийн одоо тэгээд манай хотын энэ онгон одоо яг үеийн насны хэдэн бүгд энэ алдагдаг байдаг юм. Би ингээл харж байхад хүүхдтэйгээ харьцаж байгаа, ажилтнуудтайгаа харьцаж байгаа яг энэ хэвээр байгаа шин. Тэгэхээр хүн багаасаа сурчих юм бол энэ эмгэн ботлол нь өвгөн ботлол хадгалдаг юм байна гэж хэлэх гээд байна. Яг одоо гоё багш яраанаас жишээ сонслоо та. Охин хүүхдийг тэр жоохон хүүхдийг төдийгээс энэ жоохноос нь ингээд хайрлаад том хүнд нэмгтэй юм шиг хүндлэхээр магадгүй ер нөхөрт гараад ингээд айлын гэрээ эзэгтэй байхад яг тэр хүндлэлээр өөрийгөө тийм хүндэтгэж ирхэмсэг амьдран. А тэгэхгүй тэгээд аав ээж нь ингээд хүүхдээ жоох муугаар өсгөөл те хараач өрөөд байх тусам ер нөхөрт очисон ч гэсэн нэг юм их үл байдал байдаг гэдээ өөрийнхөө үн цэнийг мэдрэхгүй байх яг тийм одоо нэг тийм зөрчил анзаарагдаад байдгийн шүү. Тэгээд эн чинь ер нь эмхтэн өөрөө өөрийгөө үнэлэхгүй бол үнэлүүлж сурахгүй бол үнэлж чадахгүй бол өөрхийн үлхэн хэрэг. Өөрийгөө хайрсан эмхтэйг өрөөл бүрт хайрлаа. Яг тэр аахгүй юу? Яг тэр аахгүй. Гэхдээ энэ бас нэг нюанс байгаа. За энэ ямар нюанс вэ гэхээр зэрэг нөгөө өөрийгөө хөндлөх гэж байгаа нэн өөрийгөө хайрлаж байгаа нэн өөрийгөө үнэлж байгаа нэн гээд бас бүр тийш явчихдээ манай зарим орчлогоос тасраад бүр галактик галактик одоо хаанхын үе мэдгүй нэг харьгаар юм уу их цантай гэж тамтаг адам уу янцтай ерөөс ингээл бүрээс оо гэл ингээл тэгэхээр нөгөө тэр нэг юм ихээр ингээл хүм болгоны доошоо хийн эсвэл энэ чинь соёлтой эмгтэн зам биш аахгүй биш огтхонч биш ингэж өөрийгөө үнэлэхгүй ээ ингэж өөрийгөө хайрлахгүй ээ тий дээрээс нь одоо жоохон өөрөөс нь уруу дороочд гэдэг юм уу одоо настай хүмүүс ч гэдэг юм их муухай харьцаж байгаа гэдэг эмгтэн ямар муухай харагдаг гэж тий а ерөнхийдөө бол нэг юм байна одоо ингэж монголчуудын харилцааг эвдсэн юм би бол ер нь сошиал орчин гэж боддоо шүү дээ яагаад гэхээр чи нөгөө улаан нүрээр биш далдаас харьцдаг байхгүй юу? А магадгүй яг улаан нүрээр ингээд тулхаар хилч чадахгүйгээ тэр далдаас өстө баатарлагаар өчиж байгаа юм чинь. Оос 10 хэдтэй чи 20 тач охин бүр ээж шигэ эмээ шигэ хүндэггүй ямар бондог хэрэлдэнэ гэж. Оо бүр ингээд толууд энэ чадах уу барах уу гэмэл оос чи мой стандарт юм юу чи мигээд явж өгөн. Тэгэхээр нөгөө би хилээд байгаа юм байхгүй юу? Энэ олон нийтийн харьцаа сошиал хүрээ буюу олон нийтийн хэрэгслийн мэдээллийн хэрэгслийн төвшөндөх харьцаа гэдэг маш том юм бүлэг юм категориг манайх ерөөсөө асар одоо султан тавьсан. Энд багш сургууль хүмүүжүүлэгч нар эрдэмтэн эргээд ахмад настангууд өөрснөө үлгэрлэжээ. Өөрснөө буруу хийчихнэ гэж хэлдэг. Гадаа нь юусо 50 жартаа одоо ер нь уг нь бол одоо тухайн үед их их сайн бичиг үсгийн чадвартай олж авсан баймаар эсвэл тэр нь ингээд одоо ил гараад байгаа юм би гайхдаг шүү дээ заримдаа би одоо 20 хэдтэй хүүхдүүд муруу ичгийг би одоо лаб эднэр чинь тэгтээ тэргүй нөгөө бичиж нөгөө үсэрч мүсрээл те эднэрийн одоо тэр сурсан байсан жил ирээд оноос хоош тий хос учтэн гэж мүлээл босоо монголоор холиод тий би ойлгож байна. Эднэр үнэхээр ингээд алдаатай бичдэг зайлуул алдан бичиж чадахгүй эднэр яг ийм гэд хамгийн 40-с дэш насныхан алдаатай бичих гайхдаг шүү дээ. Энэ яаж тэр зөвхөн конкурс өгж исэн юм бол одоо эсвэл ийм олон жилийн дараа ингээд мартчихд юм болов. Гэхдээ төрөх хэлийг хүм мартах эсгүй дээ гэд бүр ингэ эргэлзээ төрөө бүр ийм мангар болоод ихтэй. А тэгээд тэд нэр бас яг тэр нөгөө залуучуудтай ерөөсө яаж юм те би ингэ зарим хүмүүсийг харахад энэ хаанаас ирсэн хүн бэ гэж гайхамаар бас ахын тусдамгүй байдсан шүү. Бүр миний насандаа ч сонсог юм уу гээд тэр бичгийн яг гэж хэр гоё залуучуудтай тэр гоё постны доор настай хүмүүс бас айгүй мухан орж ирнэ. Э бурхан минь жишээг бол би бас нэг сошиал дээр харж ирсэн юм биш үү. Дуучин Баяр Цэцэг нэг жаахан задгаатай өнгө палаж өмссөн. Тэгсэн чинь нэг настай амигтай доор нь их юу коммент бичсэн байсан. Чи өстө нэрэ бусдын нөхрийг авч суудаг яа минь өтер гэсэн байсан шүү. Тэгэхэр зэрэг тэр урлагийн хүн.
зүгээр жирийн хүн бол та биш шүү дээ, тайзан дээр гардаг. А тэр онцлогоороо бас тэр хувцсыг сонгосон нь ойлгомжтой. А тэгэхэд одоо ээжийн минь наснаас ч дээшээгээ тийм настай хүний одоо амнаас ч гарамгүй тийм цөвтөө үгийг сошиал орчинд ингээд ичээ зоохгүйгээр бичиж байна гэхээр зэрэг уул нь бид нар бол та нарыг хүндэлдэг байхгүй юу? Энэ хүмүүсээс бид нар дандаа үлгэрлэж явах хэвээр, сургамж авч явах хэвээр, тий? Одоо мэдхгүй юм аа мэдчих хэвээр гэжэтэл төсөөлөхийн аргагүй тэр ертөнцөөс ингээд элтэмүү ингээд сонсохоор яг үндэ ингээд цочирддаг шүү дээ. Сошиал дээр ялангуяа. Тэр бол бас нэг юм юу талтай. Одоо бас л нэг битэрийн ярьж байгаа хүндлэл, эс хүндлэлийн одоо хүрээнд энэ бас хүндэгддэг. Үнэхээр бүдүүлэг тийм хүмүүс байна. Одоо хуучнаар бол ер нь сургууль намж төсөөгөө одоо тэгээд юу л нэг 8 4 мөрдгөрийн төс юм уу юу яасан юм бэ? Мал гоогаа малс юм уу яасан бэ? Ханас юм уу бэ? Тийм хэсэг байна. А гэтэл бас их сонь нэг юм би ажигласан. А хуучин нилээн одоо хуучин цагтаа нилээн овоо шоо явсан. Гадаад тутад бүр одоо элчин сууж исэн байсан их том одоо тухайн үеийн дарга сайдуудын охтууд ч гэл байна. Янз янзын нөгөө багада нөгөө хамаг сайхан жаргалаа эдэлчихсэн мөртлөөсөө одоо энэ 50-с дэш насанд яг нөгөө хуучин нараа одоо амьдарч чадахгүй байгаадаа батчуурсан. Алгач нөгөө батчуурд байгаахгүй тийм нөгөө тэтгэр мэтгүүдэд тийм ч нөгөө бизнес хийж мэдэхгүй яг л тийм ч багаасаа эхлээд нэг дорсмор сургуулиуд яваад орс цэцэрлэг сургуулиуд яваад тэгээд сайд мэдэх хүмүүстээ хар 24 ингээд нөгөө сайхан цэцэрлэг сургуультай хөргүүлээд тэгээд элчин мөчөнд сууж хаад тэгээд насныхаа эцэг нөгөө тийм ч өөр хайчхан яг тэр ор моронд өлдөөгүй ингээд Монголд ирсэн тийм тэгээд ингээд суурин байна амьдарч байгаа яг хүмүүсийн зарим гадаад дотоод байна зарим энд байна. Янз янз бас нөгөө үлгүүрийн хайлгантай бас байдаг шүү дээ. Тэгээд тийм хүмүүсийн би заримтай би ингээд уурзаад ингээд харж хахад миний залуугийн тэр хүнийг мэддэг байсан тэр аран шин өөрчлөгдсөн байхыг хараад би бүр ингээд бүр гайхаж байна. Тэгээд яг ингээд яриад ахаар зэрэг одоо байгаа бүх юмд ингээд уур нүрчсэн. Тийм. Стогсон мосаа нууд сты тийм л байсан бидтэй одоо бүр их болчиход байгаа. Санаж нь энэ бүр тээ тийм байсан тэмэ гэдэг ингээд тэр ярианда мань мэтг үз татж оруулаад харин тийм мөн одоо тийм байсан гэж хэлэх гэдэг шүү дээ хөргий. А гэтэл би тэгж хэлмээргүй надад байдаг. Яагаад гэвэл нөгөө тэр хэлж байгаа хүн өөрөө хуурч чадсан байхгүй юу? Энэ нийгэмдээ одоо яг энэ нийгэмд хөл нийлүүлээ. Тайлаад дараад тэгэд би энэ нийгэмд дахиад шинээр би болж байгаа би хүн гэдгээ хөлийн өвшөөрөд залуустай хэлэмээ олцохыг энд байгаа болохгүй бүтэхгүй байгаа бүх юмтай өөрөө яаж хийж байгаа булчирыг болохоор ингэж хамгийн шиг хөөрхө хөрч чадсан байх штэ. Тэгжиж энэ хатуу нийгэмд сая хүний дэх юм гэдгээ мэдэрсэн тийм хүмүүс би мэдээд байгаа. А тэдний бас буруу биш штэ. Тэгт ч энэ хэцүү нийгэмд бас л хүн шиг амьдрмаар байгаа шүү. Тий. А гэтэл яг тэднийг нэг бүр яг яс хуучны бүр юм коммунист бах чар хатуу тэргээр үзээд байгаа байхгүй юу. Тэгэд энэ муу өстэй ингэсэн гэд. Тэгэхээр нөгөө одоо би тэрнийг байхгүйгээ тэгэд одоо найзаа эн чин өрчлөгд ямар ч арга байхгүй шүү. Чи харин жоохон өөрөө ингэ жоохон юу ахгүй та. Тэгэл одоо энэ чинь яг юм нэгэнт бид нар чи ч уурлахад хүчжихгүй би ч уурлахад хүчжихгүй. Эдгээр чинь нэг юм болчихсон юм чинь айзаа. Гэдэг. Тэгэхээр хүлээж авах юм ахгүй ч бас байна. Багшаа яран дээрээсээ хэллээ л дээ. Одоо эхнэр нөхөр хоёрын хоорондын хүндлэлээ харилцаа гэж. Тэр энэ хүндлэл бол их олон одоо зүйл дээр ажилладаг. Одоо жишээлх юм бол амт нүхтэйг хүндлэх, бие биенийг хүндлэх хүндлэл. Албан байгууллагад одоо дарга зэрэг бие биенийг хүндлэх хүндлэл гэдэг ингээд маш олон хэлбэрээр ойлгож болно. Одоо сүулт ингээд сонсож байхад найзыгаа ингээд урайлан дуудчаад тэгээд хүмүүсийн дунд одоо уудаг байдаг юм хийгээд найзаарын дамжуулж одоо ингээд одоо муу хүмүүстэй өргөдөх ч гэдэм үү. Тэгэхэр зэрэг ханилж байгаа найзаа хүндлэх болцсон юм. Хэрвээ тэр хүнийг хайрладаг, хүндэлдэг бол
хизээч тэгээд муу буруу зүрх хүмүүстэй аваачиж ууж байгаа юм янз бүрийн хийх гүч гэдэг юм уу. Тэгэхээр энэ амд нүхтийн хүндлэл хайр бас алдагдаад байгаа юм бо. Энэ орчин цагт гэж хаа. Бүр алдагдчихсан. Аа энэ бүр алдагдах хагдагдахтаа их аимшигтай байна. Тэгээд нөгөө бүр баг монгол хүн инглиг гिचүүдээ гэмээр аашин хөсөлдөж шин. Байтуга бүр олимпийн аваргын хүртэл яаж юм. Тэгэхээр энэ дээр үуч чинь бол штэ ингэдэг байсан байхгүй юу? Бид нар найзыгаа за ястого энэ даргаа охин. Энэ даргаыг хөө гэж хэзээш бид нар найзалж байгаагүй. Яг л одоо нэг ийм ширээний ард байсан ч юм уу нэг сурсан ч юм уу нэг байранд живсэн юм уу те. Ингээд тэрээсээ яваал яваад өнөөдөр бүгдээ ямар ямар өндөрлөгт хүрсэн байгаа тэр ерөөсөн сонирм биш. Яг тэр эртний тэр найзын харилцаа ингээд байдаг нэг ийм хэсэг байна. А сүүлд нөгөө ажил хэргийн чанартай те янз янзын одоо салбарт байжсэн тийм нэг хэсэг бас бүлэг найзууд байна. А дараа бүр одоо энтертайнмент чиглэлээр ингээд явж байгаа найзууд байна. Тийм учраас энэ олон найзын төрлийг хүн өөрөө ялгаж салах хэрэгтэй юм шиг надад бодогдож байгаа. Тэгэхээр одоо хинт шүүж энэ нийгмийн үед 100% гаранти хаач байхгүй. Ярс юуд ч байхгүй. Одоо найз нөхдөд харьцанд чалав, бус одоо нийгмийн харьцанд чалав. Тэгэхээр одоо яах вэ гэхээр зэрэг хөв хөндлөөр энэ нийгмийн нүхчанд өөрөө өөрийгөө айтайхан одоо зөв боломжтой амж явахгүй бол өнөөдөр та хүнтэй зэрэгцээ сууж байгаа ийшээ босчоод төрөд ирэхэд энэ дотор өөр юм орцсон байх. Ийм л нийгэм гэдгийг л хүн алхам тутамдаа бодчихсан гэж хэвчтэй л орч юм тийм. Өөр өөртөл итгэн шүү дээ. Одоо өөр яах юм? Уул найздаа итгэмээр байна. Найзаагаа хөндлөмөр байна. Уучлаарай. Өөр болчиход байна. Тийм. Холтчихлаа. Холтчиход байна. Тэгэл ойлгох гэж байна. Тийм л өнөөдрийн тэрийн яг чин одоо яг одоо цаг чин цагтаа гартаа. Тийм. Гэвтэл тийм. Гэхдээ одоо бид хоёрын ярих ярилцлага одоо энэ хүрээд ерөнхийдөө бараг тийм өндөрлөг тийшээ хандж байна. Тэгэхээр хүндлэл, эс хүндлэл гэдэг маань өөрөө одоо юу гэдгийг хэдийгээр бүр айхтас өрхийн ингэж цагаан дээр хараар ингэж тас хатуу улсын хурлаас батлагдж 76 гишүүн батлагдсан тийм хууль биш л дээ. Гэхдээ хүний нийгмийн төдийгөөс өдөө эртлэх хугацаанд бичигдээгүй атла хүн болгон биелүүлдэг ийм л одоо хүний нийгмийн харилцааны гол хэрэглэгч хүн юм байна. Тэгээд та түрүүн бас хэлжээсэн бид нар одоо ингээд улс төр за улс төрийг тойрсон нийгмийн одоо алив одоо сайн муу сэдвэр их одоо сэддэг ярьдаг болчихжээ. А тэр дундаа хамгийн энгийн боловч хамгийн чухал нийгмийн одоо харилцан хүндлэх гэдэг юм уу те. Энд мэт одоо асуудлуудаа ингээд орхицсан биш үү дээ гэдэг энэ үнэ санаа бас нүдрийнхаа нэвтрүүлгээр хоёлаа чимхээд авлаа. Тэгээд бас таны хэлсэн нэг санаа бас зүгээр юм аа. Одоо нөгөө нийгмийн сошиалтах ингээд сурталчилгаанууд яг өгүүлэгдэт байгаа байхгүй юу? Юм жижигддгүү бараг явахны сүнэгийн одоо тэр нөгөө нөгөө лефтний коммент дарахсан чинь хөвдө хат дарах та дохоороо дараач дараа тий. Хоёрт дарах. Тэр чинь ерөөсөө ингээд аа ковид тийм бас ингээд те даягнаад те. Тэр чинь ерөөсөө ковидын үеэр бид нар яахсгүй яахстай ингээд тэр жоохон би юу дитний юу дарах үү чи жоохон охин бид нарт өөрөө ерөөсөө ингээд юм шиг байна. Өөр ингээд сурцаа. Багшарч яхад те. Махад бүрэн болгооч. Ковид тавч. Тий, тэрнтэй адилхан ковидын үеэр бид нарт хамгийн одоо гард орох хэрэгтэй зүйлүүд яг бол аргагүй одоо тэнгэрийн модуль буюу гоби дараа тэ багш гэсэн бас номын байдлаар сүүл хэрэгэлсэн те. Ээ, ёстой бүр үнэхээр гайхалтай. Би энэ гоби дараад их хайртай. Яа хайртай гэхээр зэрэг нөгөө янз янзын нөгөө гэлэн илбэртэй багшны олон билэглэлээ. Гадаа юм аа зөндөө олон гэлэн илбэртэй, тосон илбэртэй мөн чиг л олон юм хэрэглэлээ би. Надад хамгийн таалагдсан юм. Яа гэвэл энэ өөр спрей учраас хэрэглэхэд маш амархан. Тэгээд би одоо хоёр ч номын баярыг зөвхөн дэлбэрт энийг давсан шин. Тогтчих тэгээд хэлчих юм ерөөсөө тийм юм байш. Үнэхээр бати. За тэгээд багш хоёрын өнөөдрийн ярих сэдв хин түрээд өндөрлчээ. Тэгээд тун бодохгүй бид бас үзэгчтэйгээ дахиад шинэхэн
нэвтрүүлгээрээ шинхэн одоо сэтгэлтэйгээр уулзхолноо. Тэгээд тэр уртад бас төр баяртай. За, өнөөдөр би тэрийн энэхүү яриаг маань ялгаатай хоёрын яриаг маань сонсож ах гэхийн ухаанаар хандаасай гэсэндээ бас та бүхэнд өөрснийхөө санаа бодлыг илэн даллангуу үргэсэн юм шүү. Тийм учраас эргээд тун утгахгүй болцоцгаая.